За хай. За, ингээд манай очиж идье, хамтдаа идье. Next episode. За, сайн байцгаана уу, монголчуудаа. Очиж идье маань дараагийн дугаарыг хийх гэж байна. Йоо, менежер нь жоохон мяарч. Тэгээд Gangbay-ийн студи дээр очино. Хоёр найзтайгаа очиж идэхээр болсон. Тэгээд одоо тэр хоёргоо ойрд бас ажил ихтэй байгаа юм чинь жоохон эрч хүч өгөх маягтай. Хонины толгой хорхогтой Пү. явж байна. Би хийсэн шүү дээ. Аа. Тэгээд одоо Өглөө хэдүүлээ. босоод нэг хонь гаргаад. Дотор гэдсэн цэвэрлээ сайхан. Ядаж би хоныг гаргаад чи дотор гэдсэн цэвэрлээ. Тэгээ хамаг нөгөө нэг юу ясын салгаж эвдээд сайхан. Тэгээд л чулуугаа энэ туул голоорч биш, дунд голоорч түүлээ. Тэгээ сайхан халааж байгаа л байранд бас хэцүү маа. Хорхог жоох хэцүү байр. Буугуулж мууглах гэхээр бас нөгөө байр ч бас хэцүү. Харин тийм. Тэгээ яг хуйхаллаа, тэгээд плиткэн дээрээ хугалаад Заазуураа халиулж байгаа. Хөөглөж өглөө. Тэгээ ах тэ тэгээд л төрөлхийн бас чаддаг хүн чинь тэгээ чаддаг юм байна. Аа, ямар аймар өрөө. Ямар аймар юм бэ? Өөрийгөө бүр ингэж идэх юм уу чи? Мундаг юм аа. Мундаг, мундаг, мундаг. Өнөөдөр би тэгээд зураглаач менежер найруулагчтайгаа явж байгаа. Бас эвлүүлэгч аваа явж байгаа. Зөвхөн идэнэ. Чи ямар муу хүн бэ? Худлаа хамаг юм над дээр хэлсэн, өөрөө л нэрийг авч Зөвхөн идэнэ. Болоо. Тэр ярьж байгаа сэдвийг хүртэл би бодож өгöd өгөхгүй. Одоо ингэ гэ. Худлаа ярьж би сэдв хөдөлж ирчихсэн. Намайг худлаа хүн болгох гэсэн аа. Тэгээд л хажууд нь өнөөдөр гоё чимгээ хийгээд л. Хөөх хүнтэй явахгүй бол өнөөдөр чи гадаа гоё юм. Харин тий, хөөрхөн тэгсэн чинь бас сая охин олж байгаа. Ингээд тэний ингээд татсан байх. За, би тэр нэг аймар лаг юм зураглаач бол биш шүү. Өөрөө нөгөө нэг уг нь минь зураглаач нь энэ урд нь би байдаг гэсэн чинь ойр жоохон солигдоод байгаа. Үгүй, харин манай чи энэ өндөр. Наа чи ингэ. Энэ талаар орох. Аха, талаар. Ийм л энэ. Аа, тэгээ. Энэ лайн, энэ лайн. За, тэгээд gangbang-ийнхаа хоёр дүү дээр. Тэр хоёр чинь одоо манай 9 анги байсан. Бид нэг ангид ээлжилж хичээлээ ордог байлаа. Тэгээд бид нарыг хоёр дахь курст байхад орж ирээд хөөрхөн хүүхдүүд байсан. Нэг аймар дүү эгч мэгч гэдэггүй юм уу? Зүгээр л найзууд л гэт. За, бүгдээрээ тэгээд ороод уулзацгаая. Bye. Ялгуудаж өгч. За, уснаа. Яг. За хай. Тэгээд ирсэн байна. Өнөөдөр хоёр найз дээр ирсэн чинь зочинтой байлаа. Манай зочин маань Сүнүхвар. Сайн байцгаана уу? <laughs> Хамт идэж байгаад баярлалаа. За, тэгээ юу ч гэсэн идчихье. За, шууд идэх үү тий. Ер нь иддэг л юм шууд зүгээр. Чи тийм аль юу гэж бодож байна. Хөрхөс нүм нэдэ гэдэг шүү дээ. Энэ бол. За, хоолнуудаа гоё тайлбарлаарай манай найз. Юу гэж тайлбарлах вэ? Та хоёр чи одоо их ажилтай байгаа юм чи гэхэд би юу ядарч байгаа байх гэж бодоод сайхан хуухтай хорхог, тэгээ хонины толгой хоёр авчирсан. Ядаргааг чинь тайлах гээд. Тэгээ зочинтой байна, эмэгтэй хүн гэхээр нь дахиад аваад. Тэгээд л ирсэн байна. За, сүүлийн 3 4 сар камерын өмнө уулаа. Одоо идчихээ. Нөгөө нэг юу хийх нь л дутуу байх шүү дээ. Юу гэж ойлгоод байгаа юм бэ? Тэр нь хэзээ вэ? Тэр юу хийх нь? Дог бүги идэнэ үү? Яг бүги. Аа. Чи юу вэ? Фандын дог бүги юу? Үгүй. Хийсэн юм байна те. Өөр газар. Өөр амарт юм билээ. Ээ, юу гэдэг лээ? Санахгүй. Дог бүги. Юу гэх юм? Гудайны гурил. Гудайны гурил. Нянго таньж хэлээ, би нөгөө хятад нэрийг бодоод. Нянго. Би Нянго. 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 Аа. Хожи ус мэддэг юм. Хаяа. Гэхдээ гэлтэй. Нөө. Ойрд уулзаагүй хэл сурсныг мэдсэнгүй. Хятад хэлийг мэддэггүй. Би жоо. Нөгөөх маань байсан бол тий. Япон бичүүд нэг. Идээд байх юм. Идээд байна. Зүг зүгээр иддэг. Яг гоё иддэг л тэгээд тайлбарлан сайн. Тоглолтын бэлтгэлээр. Яг баянтай адилхан явж байгаа шүү. Одоо чи дахиад ярина даа. Нөө одоо сая 12 сараас хойш нийтдээ одоо 5-нд 1 клип цацаад нийтдээ ингээд 9 клип болох гэж байгаа байхгүй. Тэгээд Цөмөн Сарина хоёртойгоо нэг клип хийгээд маргааш зураг авалтанд нь ороод нийт ер нь 12 клип цацсан гэдэг чинь. Тоглолтоос өмнө үү? Тийм. Одоо 80% та явж байгаа гэхээр чинь ер нь олон клип болсон хүн ядардаг юм байна. Тэгээ ажлаар нөө тоглолтын маркетинг бас хүмүүс дуудах муудах. Маах тэгээ нэг онцлог нь болохоор Shopee Tickets-ийг юм энэ хоёроор ticket ээ зараагүй. Event X гэдээ заавал тэндээс авч байгаа болохоор бас тэрийг бас таниулж хэлэх одоо юу гэдэг Event X-ээс хүмүүс хараахан тасалбар худалдаж авч сураагүй байна л даа. Тэгэнгүүт тэрийгээ таниулах ажил ажлаас ахуулаад. Ер нь бол тэгэл мажид юм байна. Сонин болт юм байна. За та гурван хамт тусан зооч хэзээ цацагдах юм. Бид дөрвийнх байгаа. Бид дөрвийн Аа, дөрөв юм. Саюна бид дөрөв. Аа. Хэзээ билээ андаа. 5 сарын эхээр ерөнхийдөө одоо энэ хэзээ засагдах бай. Тэгээ одоо бид хоёрт харангийн араас нэг Саша гэдэг дуу байгаа. Тэгээ тэрний араас цацагдах. Аа. Тий. Тоглолтон дээр ирнэ гэдэг. Тоглолтон дээр ирнэ манай хоёр маань ирж дуулна. Тэгээд бас энэ хийсэн дуугаас дуулна тий. Өөр өөртөө дуулаад дараа нь бас хамтсан дуугаас дуулна шүү дээ. Монголд хэзээ ирэв? Өчигдөр үдэд ирсэн. Оо. Одоо тэгээ клиптэнд орж шууд буцах юм. Хоолойгоо ороод. Идчихэд буцна. Тэгээд идчихэд. Хүлээх тэр наалтад ордоггүй. Идээрээ идээрээ. Над руу битгий анхаараарай. Энэ хуушуур нь ямар гоё юм бэ? Би тэгэхдээ чамайг яагаад ч Монгол хоол нь сайн байх гэж бодсон шээ. Мөн сайн л таа. Монгол хоол нь сайн. Одоо жоохон байж байгаа толгойг Би тэгэхдээ ногоотон шүл хийж авчирсан чинь та бодсон. Та гэхдээ ийм зочинтой ингэж иддэг юм байна тийм. Ман нөгөө Дөвийн дээр тийм хүмүүс байдаг шүү дээ. Бас YouTube дээр ч байдаг байх л даа. Нөгөө яг юуныхан камерын урд ингээд баахан юм тавьчаад бүгдийг идэж дуусгадаг. Тийм идэж байгаа. 41 41 ширхэг чансан өндөг дуусгадаг эмэгтэй. Тийм юм. Тийм юмнууд Би болохоор бүтэн идэж дуусгадаггүй зүгээр л чадлын хэмжээгээр байдаг. YouTube дээр болохоор зочинтой байдаг. Instagram дээр болохоор ганцаараа иддэг. Аа. Надад нэг хуухтай юу аваад өчөж. Юу бамбарыг иднээс би сандраад авч чадахгүй шүү. Хэн гэж дуудаад байгаа юм? Бамбар. Бэй бэй гэдэг шиг шүү дээ. Бэй бэй гэсэн үг. Бас тэгээд дуудаж юу гэнэ гэд. А бэй гэж дуудах уу? Бамбар бамбар. Бамбар гэж манай найзууд тэгж дууддаг. Мэдсэн. Юу вэ гэж бодоод байсан чи. Би мэдээгүй идэж байгаа юм гэсэн чи мэдчихсэн шүү дээ. Гангаар өөр сонсох. Манай одоо тэгээд сон сайхан Хэсэг Монголд байхгүй юу? Тэгээ гурав байж байгаа. Хэр удаа? Нэлээд удаа шүү. Хагас жил болсон. Тэгэхээр юмаа тэндээс л хэлээ. Тэр нэг юм хийгээгүй тэнд. Амар уу. Бясалгалын төвшөнд байж байгаа л. Ямар сул писта гэдэг мэдчихэл байдаг. Тэгэл ер нь одоо юм хиймээр санагдал. Хийе гэл дээр чинь. За харьцангуй өмнөх жилүүдийг бодох юм бол аймар сайхан бүтэж чинь юмнууд. Тэгээд ингээ хоол идэ байж чинь. Энд бас өөр дахиад шүү дахиад. Манжан. Улаан манжан. За. Alright. Танаас энэ юуг зална иднэ үү? Толгой. Иднэ үү? Идсэн идэж чинь. Үгүй ер нь иддэг үү? Иддэг. Яг л адилхан. Гойхлаад. Толгой шээр гэдэг. Иддэг. Ер нь хоол ойролцоо тий. Тий, адилхан шүү дээ. Би тэгэхдээ бүр шийртэй навчраа гэж бодсон, шийртэй олддоггүй юм. Шийр гоё шүү дээ тэгэхдээ. Шийр гоё. Өвс идчихье гэдэг. Би хоолны контент хийдэг юм өөрөө юм идэж чаддаггүй. Аа. Зөвхөн идүүлдэг гэдэг. Аа, худлаа. Хэрхэрчүүр кадлж болох уу? Наа чи юу ч шүүдгүй гэж байна. Шууд оролт гэж. Та хэд зүгээр гэвэл хамаалга хэрхэрлээ. Тэгэж тэр. Бамбар чинь надтай идэж ярьж ярьж одоо сүүлд нь тэгээд тестамент болоод гараа. Мика бүр энэ дээр зүгээр нэг залгиж малгиж явах юм сонсогдоод. Ойр сонь сайхан. Дахиад уран бүтээл хийв үү? Ойр сонь сайхан. Дамжуулж. Дахиад уран бүтээл хийжлээ. За одоо сүүлд цагаан сарын үеэр Бүрээд басхан гэдэг дуу шүү дээ. Үгүй тэр чинь ядан хийсэн. Ядан хийсэн. Тэгээ тэр дуугаараа бас их шиг дээр нөгөө нэг юу оны цэнгүүн гэдэг байдаг шүү дээ их шиг аппликейшны. Тэрэн дээрээ бас шагнал олсон. Дугуйнуудаа дуунуудаа юунаар цацдаг юм бэ? Их шиг дээр голдоо цацдаг. Түүнээс бид нар шиг YouTube YouTube голцоо хэрэглэхгүй нүү? Үгүй хэрэглэхгүй. Урд болохгүй те YouTube чинь. А болохгүй. Би харин YouTube руу орсон дуунууд нь хэвдсэн бол түр. Тэгэхээр өөр юм дээр цацдаг юм байна. Мөрөд басханыг нөгөө балхчаа гутай хамтарсан болохоор тэндээс цацаж өгсөн. Таны энд тагнаа идэхдээ ингэж хүүхэд идэхэд ингээд алган дээр ингээд зогчиж идүүлдэг үү? Үгүй шүү дээ. Ингээд тагнаа идэнгүүт манай нутагт тэгдэг штэ. Би чи Үзэмчин нутагтай. Ингээд хүүхдээ ингээ энэ тагнааг иднэ гэнгүүт нь алган дээр нь ингээд ном сурна уу гэж асууад байна. Сурнаа гэтэл. Үйл уран болно уу гэтэл янз бүрийн тийм асуудаг юм байна надад хамт. Хоол идэхдээ юу? Үгүй тагнаа идэхдээ. А зөвхөн тагнаа идэхдээ. Тагнаа идэхдээ. Уран болоор Уран болоор гэдэг. Тийм урдаар асуу ном сурна одоо мэдлэгтэй хүн болно уу, уран болно уу, үйл туран болно уу гэд янз бүрийн юм. Тэгнэ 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 гэж баахан юмд амлаж иддэг. Ер нь тэгэхээр хүүхдээ идэх гэсэн үг. Асууж байгаа хооронд хөрөөд. Монгол болохоор чи уран болоорой л гэж өгдөг гэсэн тий. Тийм ба. Гангаа сайн мэдж байгаа. Ном сурна уу? Суушаар. За одоо би Нөгөө ярьсан дараалал идэн штэ. Түрүү ярьжсэн тий. Тий. Бид нарыг чөмөг идэх юм бол тэнэг болно идүүлдэг байсан шүү. Гэхдээ тэр нь хамгийн амттай идэх. Хамгийн амттай. Өөрсдөө иддэг. Богино хаврага идэж болохгүй. Чөмөг идэх нь нусгаа олон л хийдэг байсан. Нухас бас. Тэгээ одоо ч нэгтээ ресторан тийм чөмөгний юм амар од болоод байгаа юм Утга байхгүй шүү. Аягүй юм шүү. Тэг. Талхан дээр харин тийм шалхан дээр. Нэвтрүүлэг Илээр идэх. нэг бүдүүн хэл ярьцаад ганцаараа идээ сууж байгаа. За хорхог идлээ би. Хамгийн сүүлд Монголд цэнгэлдэхэд татаар дээр ирж дуусан тий. Одоо дараа манайх дээр. Тийм. А тэрнээс дараа 5 тэр чинь 23 онд тий. 24 оны 5 сард юун дээр UBS дээр бас нэг Тэмцээн тэмцээн дээр ч дууссан. Бурят гэдэг киноны нээлтэн дээр ирээд Сариона бас тэрэн дээр хамт тааралдчихсан. Татаартай шинэ дуусан уу? Өмнө нөгөө нэг Дараа өртөөг чинь дараа өртөөг Remix. хам дуусан уу? Дараа өртөө дуусан. Дараа өртөө яаж бүтсэн юм нэрээ? За, үлгэрийн учир болвоос. Дараа өртөө гэдэг дуу мөн л тэмцээнд зориулагдаж хийгдсэн. UBS-ийн тэр нэг Mongolian Songs гэдэг. Тэгээд тэрний анхных дээр нь намайг март гэдэг дуу, хоёр дахь дээр нь дараа өртөө гэдэг дуу. Тэр чинь нөгөө нэг сонгосон сэдвнийхээ тойронд одоо дуу зохиодог тийм тэмцээн байхгүй юу? Тэгэл Өлзий Сүки гээд манай продюсер байдаг. Тэгээд гурвуулаа сууж байгаа л ер нь гарсан да. Аймар амархан гарсан. Үгээ өөрөө бичдэг юм тийм. Үгээ өөрөө бичсэн. Өглөх хэсгийг манай Өлзий бичиж өгсөн. Өлзий гэдэг чинь Өлзий гэдэг нь Өвөр Монголын C family гэж хамтлагийн хуучин. C family мэднэ шүү дээ. Тийм. Өртөө гэсэн үү? Дараа А, Өлзий Өлзий гэсэн шин. Өртөө чинь нөгөө дууны Тийм. Дараа өртөө дууны. Тэр дуунуудынхаа бүх үгийг өөрөө бичдэг юм. Үгүй. Ихэнх үгийг нь өөрөө бичдэг. Заримдаа нөгөө нэг ийм дууны захиалга ирдэг шүү дээ. Миний энэ ийм үг байна чи энийг дуу болгоогооч гэдэг. Тийм юм дээр бол одоо өөрөө бичихгүй. Тийм. Тэгээ Буриад босгоныг бас өөрөө бичсэн. Балгачаа захиралтай ингээд уулзаад ийм дуу байна. Энэ дээр хамтарч ажиллах уу гээд яриад үдд нь мөн ингээд юм идэж байгаа. За үдээс хойш нь бичээд тэгээд оройн хоолой. Оо, гялзуулсан шүү дээ. Гялзуу. Ер нь гялзуулсан дээр тий. Юм идэв, юм идэв. Хүн юм идүүлэхгүй юм асуу. Идсэн сайн. Би зүйлдээ загнуулсан. Өөр өөртөө судсыг гэх. Өчигдөр шөнөөс эхлээд загнуулчлаа. Дараа өртөө дуучнаа Монгол Аймар явсан шүү дээ. Яагаад нэг хэсэг YouTube reel ээр яваадсан. Reel ээр яваадсан. Reel ээр болчихсон. Одоо юм нэг хэсэг хүмүүс байна гэсэн те. YouTube-ийг шууд TikTok руу хийдэг. TikTok-оос шууд YouTube Douyin руу хийдэг юм хэсэг хүмүүс. Douyin гэж нөгөө хятадд хэрэглэдэг нөгөө TikTok байдаг байхгүй. Тэгээд тэрэн дээр байгаа бичлэгнүүдийг нааш нь ингэж зөөдөг хүмүүс байна. Тэгээд эндээс YouTube, Facebook-нээс бичлэгнүүдийг Douyin дээр зөөдөг хүмүүс байна. Тийм хүмүүс л явуулсан юм биш. Тэгэл нөгөө нэг ийм нэг үсээ ингээ хоёр шүлжчээд ингээ бүжиглээд тэр нэг хэсэг нь ингээ. Монгол бол нэг хэсэг аймар явсан тий. Гоё юм тэгээд тэр мэдрэмж нь. Гоё. Гай гай. Татар дээр тоглох юм бол аймар фэйд болчихсон байсан уу? Тий. Тэгээд бүр дагаж дуулаад бараг ирсэн хүмүүс болгон 180 90 дуулсан. Одоо нөгөө юу шиг л явсан шүү дээ. Өнгөрсөн жил чинь нөгөө нэг ай хомай гэдэг байгаа шүү дээ. Нөгөө нэг тэрэн шиг л явсан тий. Гэдэг шиг л явсан. Сайн явсан. Айл хотод амьдардаг билээ? Хөх хотод хотод л гоё тий. Өөрөө Шилийн голын Үзэмчин нутагтай. Тэгээд Хөх хот дээр амьдардаг. Тэгээд миний дуунууд Эгшигдэр голдуу цацагддаг. Тэгээд фэнүүд бол хүүхдүүд илүү байдаг гэж ойлгодог. Анх 20 онд нэг нутгийн Өвөр Монголын чинь нөгөө олон аймагтай ястантай олон нутгийн аялгаар ингээд би нэг ярьсан байхгүй зүгээр найзуудтайгаа ингээд байж байгаа. Тэгсэн чинь тэр бичлэг маань бараг илүү олон хүмүүст таниулсан намайг. Тэгээд энэ ганцхан хүн ингээд нэг л дор ийм олон нутгийн аялгануудыг ярьж гин гээд. Хэдэн нутгийн аялга? Одоо би л нэг 7 8 нутгийн аялга ярьж байна. Тэгээд нөгөө халхаар бас ярьж гин ярьсан байхгүй юу. Тэгсэн чинь энэ Монголын хүүхэд юм байна. Өвөр Монголд ирж сураад ингэсэн байна гэж ярьдаг гэсэн. Бас зарим нь болохоор Ордос нутагтай хүүхдээ тэгээд ингээд ярьж гин гээд ингээд одоо бүр өөр өөрсдийнхээ нутаг руу тий тэгж татаал тэгэж ярьдаг байсан гэсэн. Тэгэж ярьж ирсэн сүүл хүмүүс. Тэгэхээр аялгуудаар нь бас сайн ярьдаг гэсэн үг үстэй. Тэгж ойлгохоор байна гэдэг чинь. Тэгээ энд ирээд ярихаар хүмүүс чи ямар ч аялгагүй ярьж ийн гэдэг байхгүй. Яг үнэндээ би яг өөрийнхөөрөө нөгөө нутгийнхаа аялгаар ярьвал бас аялгатай. Манайх ч хүмүүс өөр ярьдаг. Тий. Тэгээ та нартай ярихаар ингээд хүмүүст илүү ойлгуулахын тулд ингээд ингэж ярьж байгаа. Аа. Үгүй л Өвөр Монгол юу тэр нь юу ингээд асуугаад байдаг байхгүй юу? Өөрийнхөөрөө ярихаар. Гэхдээ одоо гайгүй болчихжээ. Иди иди. Одоо иди одоо жоох иди. Та нар Өвөр Монгол та явж үзчихсэн үү? Гоё юм шүү дээ. Чинь 99 дээр тааралдчихсан. 99 гэж. Фестивал дээр. Гадаа болдог уу? Тийм. Тэнд тааралдсан шүү дээ. Би яг Хөх хот мот гэж олж байгаагүй нөгөө нэг энэ тэдхийн нөгөө сумууд гэж нэг тийм бас монгол шиг сум мумтай шүү дээ. нэг Халиуд малиуд гэж сум мум юм. Хошуу улстай тий ер нь нөхөд. Тийм газар л очиж үзсэн. Түүнээс яг төв рүү нь бол орж үзэх. Тэнд ерөөлөөр учирч байсан тий. Тэгсэн. Тэнд ерөөлөөр учирч ирсэн. Чи ганган цагаан дуундаа яагаад дургүй? Би тэгж Дургүй. Дургүй байсан гэж юу? Мэдэхгүй чамайг сүүлд нэг нэвтрүүлэгт орохдоо ганган цагаан гэдэг дуундаа дургүй гэсэн хүмүүс татлаа. Тэрийг тэгэл катлцсан лээ. Юу зүү шал ондоо юм. Тийм. Гэхдээ Өвөр Монголд бол тэр дуугаар та нарыг хүмүүс Аа тэгсэн гэсэн тэр өстэй аймар шээс гэсэн. За тэр чинь нөгөө тухайн үед ямар сэтгэл зүйтэй ямар юу боддог байсан талаараа ярьж байгаа юм тэрийг ярихгүй юу? Одоо өөрчлөгдсөн. Өөр болсон гэдгийг хэлсэн шүү дээ. Instagram дээр нөгөө нэг яг тэр хэсгийг аваад катлчихсан. Дараа өртөө ганган цагаан хоёр бол ер нь бол энд тэнд орсон ер нь бол ижлэх юм шүү дээ. Тэр хоёр дугаар л гэсэн юм шүү дээ. Ер нь бол. Тийм. Энд дараа өртөөгөр чамайг таньсан юм уу те? Аа. Тэгсэн шүү дээ. Тэгсэн юм уу? Ганганцойгоо тийшээ яаж очив? Яг төрнийхаар яг төрнийхаар эндээс авсан. Ганганцойгоо тэгэл явж байгаа л очсон шүү дээ гэдэг шиг. Ганганцойгоо нэг эгшиг дээрээ сонссон хаа. Эргээ Ван Юн дээр бас байсан. Тийм, Ван Юн дээр байсан. Ван Юн дээр. Яг түрүүнийх шиг тэгэл яг ингээд нөгөө хувиргаж оруулдаг хүмүүс ингэж унаасан шээ. Ван Юн дээр та нар өөрсдөө гараагүй юм? Үгүй шүү дээ. За. Тэр бол хүний хоол болсон. Би идэж амжаагүй юм. Тэр бас идэж амжаагүй тэр. Хүний хоол. Идэж амжаагүй ч хүний хоол. Өөр хүмүүс хийчихдэг юм шиг лээ. Битээ шат ямар мөнгө харж юм гэдэг шиг. Тийм байна, харагдаж байна. Айгүй гоё студтэй. 2 3 сарынхаа ус дулааны мөнгөөр ямар өндөр юм бэ? Байрныхаа мөнгө төлөөч. Болохгүй мó? Одоо чи эргэлээ хой талаа гин. Иддэг юм уу? Шууд бүгдийг заагаад идэн шүү дээ доторхын дандаа. Доторх үгүй тэр доторхыг идэж болохгүй. Хой Шууд ингээд. талаа заалаад нөгөө нэг юу алган дээр нь цахаад. Бодлоо. Нустай. Хүүхэд байхад л тэгдэг байлаа. Одоо яах яах. Чи шинэ дуу гаргана уу гэ. Гэхдээ энийг яна хагалаад идчихдэг шүү дээ хүмүүс. Аймар гоё задалсан нэг бичлэг явж байсан шүү дээ. Задлаад идчихдэг шүү Бүр яг хутга оруулалгүй бүр задлаад ингээд гоё задлсан. Би задлаад уу. За. Чадах уу? Чадвал болж шүү. Нэр тэр бичлэгийг харсан. Нэг Тэр чинь хэдий Би үзээгүй л дээ, гэхдээ задалчих. Толгой задлахаар 13 сална гэдэг юм. Тийм үү? Тэгвэл чадахгүй. Би зүгээр энэ чинь ингэх гээд шүү дээ. Зүгээр хараад үзэх гээд байгаа юм. Тий. Бүр жижигдээ ичдэг. Энэ өстө мэдэхгүй бол. Буруу мэд. Нүдийг иддэг үл дээ. Нэг нь идсэн бол нөгөөх нь идэн шүү дээ. За болоо. Идчихээ гэдэг. Хамаагүй хурж болохгүй юм. Нэг чихийг идсэн бол нөгөө чихийг. Өөрийгөө сургаад л идчихлээ. Дотроо хэлчихлээ. Дотроос аймар их бодсон. Бээлийтэй юм уу мэднэ гэж бол худлаа юм байна өө. Тэр үү нүү? Ажилтай болохоор. Аа. Чи анаас зүгх. Эрзэнэн бээлийний харшилтай юм уу? Эрзэнэн бээлий төмөр гинжний харшилтай шүү дээ. Яасан бэ? Энийг л Би зүгээр нүү? Байсан бэ? Контрол тулчлаа шүү дээ. Яг гоо их гоё гоё ярианууд болж исэн. Тэгээд хамтрагч хийсэн зарим хамтлагийнхаа нэрээр нь дууг нь нэрлэчихлээ. Одоо тэгэл нэг башир арга ашиглаад явж байгаа. Тэр тэгсэн юм уу? Эмэгтэйчүүдээ ахлагч болж үзлээ. Би тэгтээ аймар нэрээ Доош нийлээд байгаа юм. Нэг шуухур аваад очиж шалаа байна. Шуухураа. Шуухур. Бас шинэ нэртэй. Нохины лотгоо. Нийт одоо ер нь өөрийн хэдэн дуутай? Мэдэхгүй. Мэдэхгүй. Тоолж үзэж байгаа. Я тоомоогоо алдаагүй энэ хэдхэн дуутай. Гэхдээ тоолдоггүй. Одоо ч гэсэн тоолдоггүй юм. Тоолохгүй. Тэгэл эхний 10 бол тоотой шүү дээ. Тэгэл тэрнээс хойш тэгэл явж байгаа л дунд нь алт. Одоо нэг барагцаагаар л ярьшин. 30 40 50. Сая тэгээ тоглолтод зөрлөж хэдэн дуу хийж? 8. Одоо 12. 12 аа түр 12. Одоо 3 4 4. Тэгээ тоглолтынхаа бэлтгэлд хэзээ орж. Одоо 25-наас. Тэгээ 26-наас л орлоо. Тэгэл бэлтгэлтэй л анхаарал. Архи дарс марс байхгүй тэгэл. Наадаа тэгэл хэлэх юм аа. Тэр гүжигсэн одоо сарын өмнө л хэлсэн. Үгүй ханиад хүрээд байгаа юм чинь. Тэ? Тийм шүү дээ. Ханиад хүрэхээр яа юм. Перц Сүүлд чи одоо чи бодолтой. Перцний нэг яг том голгоол. Сүүлд чи бодолтой аймар их архи уучлаа заяа. Йода хаус дээр ороод уучлаа. Санжаа ах дээр уучлаа. Хоёр удаа архи уучлаа шүү дээ. Ерөөсөө ажлаар л уугаад байна тий. Ажлаар л уугаад тэрнээс Ажлын бусаар бол уухгүй бас. уухгүй байх шүү дээ. Чадахгүй юм уу тэр юм. Ийм юмар хоёр татаад байхгүй болчих. Утас утас руугаа ороод л баахан баахан яриад. Баахан охтууд бүхтүүд уцаар ирсэн л байна. Юу вэ? Ханиадандаа ийгээд юм хэрглэж байгаа шүү дээ. Ээ. Ингээд шот. Ингээл байхгүй. Перцтэй юу ханиад? Перцтэй ягар байна. Ягар юм. Ягар сижээ мар дээр бол Ягар сижээ. За ер нь бол өгсний ундаа гэж. Шууд урж яг чи болсон. Би өгсөн юм гэж орж орж ирээ. Ногоо X гэж шууд заваараас. Тасах барай. Манай хүн амьдралдаа шүү дээ, манай сүмөө нэг ч алкогол амсч үзэж байгаагүй. А, тийм үү? Аймар нэг ч газтай ундаа ууж байгаагүй. Гэж ууж. Гэхдээ би нөгөө найзуудтайгаа бас уулзсан штэ. Тэгээд тэд нар уугаад цогтож мохтонгууд би дагаа бараг согтуу юм шиг болчтой. Тэгээд ингээд чи бараг ингээд зарим чи ууцсан юм уу гэдэл. Яагаад тэгэхээр нөгөө зарим хүмүүс чинь зарим найзууд маань нөгөө согтоод уйлна. Би дагаа харж байгаад нөгөө ярьсан юм сонсож байгаа уйлчихдаг байхгүй. Тийм амархан. Тэгээд тийм архины шаардлага байхгүй согтуу юм шиг юм байна. Анхнаасаа ерөөсөө амсч үзээгүй болохоор л юм яваад байна тийм. Тийм хүмүүс бас мэдэх болохоор нэг ч хүн намайг шалгахгүй. Нэг амсчвал ер нь бол амархан шүү дээ. Нэг ч амархан шүү. Анхнаасаа амсч үзээгүй нэг бол яваад байгаа юм байна. Нэг бол нэг ч амсч үзээгүй гэсэн тэр эмэгтэй хүн. Нэг бол аймар сайн уудаг байх хэрэгтэй байхгүй. Таадаг. Одоо нөгөө манай хин шиг. Чи нэг үсгэр хэлээ шүү дээ. Гэхдээ ер нь бол нэг амсчвал бол амархан. Би тэгэж бодчих. Архи чалнаа. Загснаа юу? Тий. Яа аймар юм. Манай өвөр Монголын Ордост очивол бүр аймар шүү дээ. Ингээд ийм энийг чи юу гэдэг нь танд ийм шаазан тийм палин дээр ийм гурван цомоо тавьчаад. Одоо хятадаар бол ко санжин ор гэж хэлж шүү дээ. Өөрөө ингээ гурвыг уучихаад та хоёрыг. Ингээ бүх хүмүүс хоёр хоёроор уугаад. Одоо тэр нь бүр одоо бол бас тэдний өөрийнх нь соёл байхгүй. Тэгээд бүр яг нөгөө хар архийг тэгээд ингээд. Тийм. Тэгээд ширээн сууж үзчихсэн. Ко санжин ор гэж байгаа. Тэгээд ко жинсэн гэдэг байхгүй. Тэгэж яг. Тэр шахдаг хүн аймар таадаг хүн байх нь шүү тийм. Өөрөө гурвыг нөгөөд нөгөө хүнд хоёрыг нөгөө нэг гэж. Чи хэзээ буцах вэ? Тэгээ мара нөгөө юу лээ? 24-ний орой лөө. 24-ний өвдөөс өмнө байсан баг. Яасан? Уулгаж үзсэн юм уу? Би нэг жоохон шахуулах юм. Эсвэл би шахах юм. Нэг компьютер. Тэгээ энэ тэнд 20 мормонд явуул та. Энэ тэнд тоглолтоор очингуут хамгийн гоё хүлээж авдаг нь өвөр Монгол шүү дээ, тий. Хадагтай ингээл бүх Монгол ертөнцид хүлээж авах аймар ёстой. Юун дээрээс онгоцны буудлын дээрээс. Би онгоцны буудлын дээрээс тэгж авдаг. Онгоцны буудлын дээрээс аваад яг хошуур нь орохын өмнөөс тэгэж. Тий. Буудлын үүдэнд тэгэж аваад. Өө. Тийм л. Тэгэл ёсын дагуул усын нугуул ёсын дагуу тий. За. Тэгээд хамт идсэнд баярлалаа та бүхэнд. Идэвхтэй баярлалаа гэх юм уу? Тоглолтод нь болон цааш нь уран бүтээлд амжилт хүсье. За баярлалаа. Гоё дайсанд баярлалаа. За зүгээр. Тэгээд хэдүүлээ 5 сарын 24-нд Gangbang тоглолтон дээр уулзъя. Үгүй одоо юу штэ бэлтгэл дээр уулзцгаая. Тэгээ бэлтгэл дээр бас ярьж ирнэ. Дахиж хоол авчруул. За тэгээд баярлалаа баяртай. Баярлалаа.